Буруу гэж баригдахгүй юм тийм үү? Тийм байна. Шууд тэргүүн байрын төлөө. Давсан хоёр нь шууд тэргүүн байрын төлөө барилдаж байгаа юм байна тийм. Одоо шуурхайх л 3-3 гэж шүү. 6 барилдсан. Чөлөөтөд бол яг араас нь гарч ирсэн. Тийм. Дүүнерийн нэг жилийн цагаан сарын 6-гийн даваа юм байна. Алтан сум сая Үндэсний бүхийн өсвөр үеийн улсын аварга, чөлөөт бүхийн өсвөр залуучуудын улсын аварга гэл. Бүхийн төрлүүдээр барилдаж эхэлсэн цагаас хойш мэргэжилтнүүдийн анхааралд өртөж Монгол бүхийн ирээдүй болох нь гэж их багадаа тодорч ирсэн нөгөө унагандаа хурдан шинж, даагандаа ер нь ирээдүйн шинж нь тодордог гэдэг шиг шууд золгоё гэсэн. Гоё шүү. Баруун дан. За барилдаа эхэлсэн. Шууд барьсан бүрээ сайхан шууд барилцаа барилдаж ирсэн. За баруун дан дээр бол нэг сугдах гэж огшоож буцаад барьцаа задалчлаа улсын за. Монгол улсын гавьяат тамирчин Лхагвагэрэл. За Батмагна Арслан бол бүхий чөлөөт барилдааны армийн дэлхийн аварга. Хүрээгүй. Хүрээгүй хүрээгүй. Хүрээгүй. Босч ирсэн. За тэр дайраа давхар аждаг бол бас л хурд одоо ямар сайтай бөх вэ гэдгийг харуулж байна. Хараа хурд хоёр баруун шагаштай дутуудангууд нь тойрч эргүүл татаад дайраад баруун талдаа очсон энэ. За энэ барьцан дээр ачааг нь гаргаад гар туулаад зүү өвдөг хүртсэн юм байна. Зүү өвдөг. Бүтэн эргээ гараад ирсэн. Зүү өвдөг бол аргагүй сүүдрээ дараад зод ирсэн байна. Өөр өнцөг байвал харъя те. Тий, нөгөө талаас харуул. За одоо бүгд харцгаая. Тоогдоод сугдах гэхэд нь зөрж баруун татаад тойрч нэг эргүүлээд гар туулаад өндийгт нь дайрч давхар ачаад элэг бүсний барьцан дээрээс эрэх гэхэд нь дараа морцсон тэр гарцаагүй сүүдрээ дардсан байсан. За Mobicom Group-ийн 30 жилийн ойд зориулсан. За шилдэг дөрвөн бүхийн халз барилдаанд улсын арслан Батмагна, улсын арслан Орхонбаяр, улсын зан Лхагвагэрэл гээд 98 оны ах нарыгаа дараалуулж өвдөг шороодуулаад тэргүүллээ. Улсын зан Лхагвагэрэл улсын аварга хангаагаар давж хоёрдугаар байрт шалгарч байна. За өнөөдрийн барилдаанд бид бүхэнтэй хамт байж үзэж сонирхсон эрхэм хүндэт үзэгчид та бүхэндээ баярлалаа. Үзээд харах юмтай хариад ярих юмтай дараа дараагийн барилдаанд ч одоо дурсагдаж ярих юм хүч авахсан олон сайхан барилдаантай сонирхолтой гоё барилдаан боллоо. За ийм сайхан барилдааныг зохион байгуулж одоо бүх сонирхогчдод үзэгчид хүргэсэн Mobicom группийн хамт олонд бас талархал илэрхийлье. Энэ барилдаанд хүч үзэж барилдсан бүх хүүхдүүдэд бас спортын өндөр амжилт хүсэн ерөөе. Ирэх 7 хоногт болох Алтан сумын барилдаануудаар эргээд уулзталаа. Баяртай үзэгчид ээ. За халз барилдааны түрүү бөх 20 сая төгрөг, үзүүр бөх 10 сая төгрөг. За их шүүмгийн бөхчүүд тус бүр 5 5 сая төгрөгийн одоо шагналыг ордож авна. За энэхүү бүрэн холбооны анхдагч Mobicom корпорац үүсэж байгуулагдсаны 30 жилийн ойн баярт зориулсан үзэгч олонны дундаас тодруулсан шилдэг дөрвөн бөхийн халз барилдаанд оролцож түрүүлж үзүүрлэн за мөн оролцож барилдсан бөхчүүдэд Mobicom Group-ийн гүйцэтгэх захирал ноён Кожи Курошима, гүйцэтгэх захирлын орлогч ноён Ясухиро Оочи нар түрүү үзүүр бөхийн шагналыг ордуулж Жил цаашаа яах вэ гэж. За толгой зөрүүлээ суугдсан мордоо төөсөн. За Завхан аймгийн Яруу яриа Тэчи спорт руу жим группийн бөх Монгол улсын гавьяат улсын зан Лхагвагэрэл хангай аваргаар давж. За, багийн халз барилдааны тэргүүн байрын төлөө Улсын Арслан Баттуганы тавирлахаар болж байна. Зүүн зугтаж баруун мордоод авлаа. Халз барилдааны Улсын талаар шалгарч эхэлж байна. За, хөтлөгч. Эсрэг наадамд 3 түрүүлсэн дархан аварга залтай юм бүү. За, баруун талдаа дайрч мордоод Баянхонгор аймгийн Жинс цумын харьяат MCS Group Богд банк тэргүүн Богд дэвжээ алдрын спорт руу Улсын Арслан Батмагна Улсын Арслан Орхонбаяраар давлаа. За, хоёр арслан бол баруун талдаа дан шүүдгэний барьцтай. Шүүдгэний барьцан шилжээд барилдаа эхэлсэн. Зүүн талдаа шахад татаад залгаж баруун мордоод авсан юм байна. Хоёр барьцаа тус түрүүлж байсан. Тоглоомын барьцыг бол Орхонбаяр Арслан.